Боллоо. Очлоо. Дандаа тэгжин өвөрмөц сүрлэг хувцснуудтай карусель бутикт тавтай морилно. <gasps> Сапфайр Шорис pop дуучин Одоо морь. Өдрийн мэнд, Rarity авахай. Та тэгэхээр миний нэрийг мэддэг юм уу? Мэдэлгүй яах вэ, хонгор минь? Өсөх ирээдүйтэй бүх загвар зохион бүтээгч нар болон хувцас загварын сэтгүүлийнхэн бүгдээрээ чамайг шагшин магтаж байгаа штэ. Миний хот. Би зүүдэлж байгаа бол битгий сэргээгээрэй. Танд яаж туслах вэ? Шорис авахай? Зүгээр л Сапфаяр гэж дуудахад болно. <laughs> Танд яаж туслах вэ? Сапфаяр авах уу? Чи мэдэж байгаа байх. Би сүүлд гаргасан уран бүтээлүүдээр Эквестриад аялан тоглолт хийж байгаа. Сапфаяр Шорис Зигфели Фолис. Тиймээс яг ямар харагдах ёстой вэ гэхээр олныг гайхуулам. Ау! Танд хэрэгтэй юм яг надад байгаа. Сапфаяр Шорис нүд салгаж чадамгүй энэхүү тансаг хувцсыг харахдаа бэлдээрэй. Энийг хийх гэж би байгаа бүх үнэт чулуунуудаа шавхсан юм шүү. Өөх, их гайхалтай болж. Би авъя. Нэр нөө? Тийм ээ. Ахиад тавыг бүгдийг нь өөр өөр үнэт чулуугаар хий. Өршөөгөөрэй. Хувцсаа сольдог юм. Тийм ээ, би одоо морьдыг ингэж байдаг юм. Нөхөрлөл гэж юу байдаг юм болоо гэж гайхдаг байлаа. Миний бяцхан одоо морь. Та нар надад нөхөрлийг ойлгуулсан. Адал явдал. Хөгжилдөө. Өгөөмөр сайхан сэтгэл. Үнэнч ба хүчирхэг. Сайхан сэтгэлээ хуваалцах амар. Энэ бүхэн нөхөрлөлийг бүтээдэг. Та нар миний сайн найзууд гэдгээ мэдхүү. Миний бяцхан отой морь. 1-р бүлгийн 19-р анги. Нохой отой морины шоу. Тэнгэр минь, Sapphire Shores, pop дуучин одоо морь, мундаг дуучин. Ёстой гайхалтай авьяастай бас. Гэхдээ чиний талд ч хүрэхгүй л дээ. Чи 10 дахин илүү гайхалтай бас авьяастай. Spike жинхэнэ хатагтай хэзээ ч атаарахдаггүй. Мэдээж тийм л дээ. Гэхдээ чи гайхсандаа ухаан алдах шахсан уу? Яасан? Жинхэнэ хатагтай хэзээ ч ухаан алддаггүй юм Spike. Гэхдээ би ер нь нэлээн хувцсыг чимэглэх зөндөө их үнэт чулуу хэрэгтэй байдаг. Яая та. Олчихсон уу? Тийм ээ, Spike тэнд байна. Үү. Эд нар чинь ямар амттай харагдаж байна. Spike би чамд үнэт чулуу өгнө гэж амласан л даа. Гэхдээ эхлээд чулуугаа цуглуулъя. Тэгэхгүй бол би Sapphire хувцас хийж амжихааргүй боллоо. Та нарыгаа санана даа, амттангууд минь. Явцгаая, Spike. Зөндөө олон үнэт чулуу олох ёстой шүү дээ. Би таны мэдэлд хатагтай. Spike? Өнөөдөр чи их тэвчээртэй байлаа, Spike. Тиймээс хамгийн гоё үнэт чулуугаар шагнана. Би чамд өгч байгаа нь ямар нэг юм болоо юу, Spike? Үгүй. Төгс чулуу байна. Тэргээ аваад ирээрэй, Spike. Энэ дахиад байна. Надад Rarity-гээс. Тийм ээ. Эрдэнэс, Эрдэнэс. Бидний үнэт Эрдэнэс. Тэр бол эрдэнэсийн ангууч. Тэр луу байхад бид бүх эрдэнэсийг бүрийнхийг авч чадна. Лоог барьж авцгаая. Spike, чи хаана байна? Юу? Хэн дуугарсан бэ? Хатагтай нарыг хүлээлгэх чинь их муухай шүү. Очлоо. Хоёулаа энэ удаа үнэхээр алт олох шиг боллоо гэвэл буруутахгүй үсттэй. Бөөн олз. Бидэнд луун хэрэггүй. Одоо морь нь хэрэгтэй. Одоо морь. Спайк, одоо ингээд больё доо. Өнөөдөртөө энэ бидэнд хангалттай байх. Энэ үнэт чулуунууд байхад би Сапфирын хувцснуудыг хийж дөнгөнө. Хоёулаа одоо буцаад гэр лүүгээ. Оо, юу вэ? Ахиад үнэт чулуу. Хачин юм аа. Модон донд байна. Аа? Өдрийн мэнд, ноён залуу, би Rarity, энэ миний найз Spike. Харин чи? Алмазны нохой. Аа, тийм үү. Тэгвэл үнэт чулуунд их хоргоотой байх нь аргагүй байх. Алмазыг охидын сайн найз гэж ярьдаг шүү дээ. Гэтэл бас нохойны сайн найз юм байна. Тэгээд чи бас эрдэнэсийн ангууч юм уу? Тийм ээ. Бид ангууч. Би дээ? Бид эрдэнэсийн ангууч. Гэхдээ чи илүү сайн ангууч. Тиймээс одоо чамайг ангуужлана. Зугтаарай Rarity, зугт. Spike, яваарай, хурдлаарай. Баригдав. Би барьж байна Rarity, барьж байна. Үгүй. Уучлаарай, хайр амьтан минь. Хүлээгээрэй Rarity. Одоохон намайг тавь, танхай амьтад минь зогс, намайг буулга. Өөдгүй амьтан. Rarity! Spike! Аа, шороо! Spike! Аль юу? Хавраарай! Үгүй! Spike, одоо амьсгалж чадах нь уу? Тийм ээ. Чадах юм шиг байна. Сайн байна. Одоо мэдэж байгаа юмаа хэл дээ. Тийм ээ. Түрүүний хэлсэн үг чинь. Rarity! Аймад үнэт чулуу нохой нүх аваад явсан авраач. Ойлгох юм нэг ч байгаагүй сайн залуу минь. Уучлаарай. Rarity бид хоёр ойд үнэт чулуу хайж байсан чинь аймаар ноход гараад ирсэн. Аймаар ноход уу? Өөрсдийгөө алмазны ноход гээд байна лээ. Rarity-г барьж аваад газар доорх нүх рүү алга болчихсон. Хэрвээ тэгвэл ядах юм байхгүй. Тэр нүхийг заагаад өгчих бид Rarity-г аваръя. <gasps> Гэгээн тэнгэр минь ямар олон нүх вэ? Явцгаая охид оо. За эхэлцгээе. Хөөй! Хурдлаарай, бүгдийг таглахаас өмнө газар дор орцгооё. Өө бурхан минь. Өө, өө. Хүч хүрэхгүй юм байна. Яах вэ? Харж л бай. Ёо, тэнгэр минь гэж би ч яхав шороотоос нь тутгалдсаар байгаад сурчихсан. Rarity харин шаварт ч хүрдэггүй цэвэр ч одоо шүү дээ. Оо, Rarity. Ингээд өнгөрчээ. Би одоо яадаг билээ? Аа, шороо, шороо. Цаашаа бай, шороо минь. Энийг болиулаач, болиулаач дээ. Аа, балиар заваан шороо. Хорсож байна, түлээт байна. Туслаарай, одоо морь байна, намайг авраарай, авраарай. Rarity-г хурдан аварцгаая. Бүх нүхнүүдийг битүүлчихлээ. Тэгвэл ч ухаад гаргачихаж болно. Алив. Бариад ав! Энэ аймаар мангаснууд тал талаас гарч ирээд байна. Хөөрхий Rarity их айж байгаа даа. Надад чимэглэв. Шүр сувдаа. Ганган гоёлог. Эрдэнэс хаана байна? Хөөрхий Rarity, одоо тэгээ бүгдээрээ яах вэ? Би мэдлээ. Чамайг аварна, амттан минь. Аа? Spike, чи үнэхээр агуу сэтгэлтэй юм аа. Rarity-гийн чамд өгсөн эрдэнэсийг золиослж байна. Хатагтай Rarity, зовлонд унсан бүсгүй минь. Би чамайг аварна. Гараад ирцгээ, нохойнуудаа, хулчгаруудаа. Гараад ирэв үү, хамуутай мануухайнуудаа. Хэнийг хамуутай гэдэг байгаа юм? Анч нох тэг сулал. За, хатагтай Rarity хаана байна? <gasps> Spike, намайг аварна гэж мэдсэн юм аа. Намайг юу ч зогсоож чадахгүй. Хатагтай минь. <laughs> Spike минь, чи бол миний баатар. Одоо болно дурласан жаалаа. Өмхөөд авчихлаа. Өмхөөд авсан шүү. Хурдлаарай. Тэсгэв шүү бяцхан залуу минь. Applejack. Twilight. Хямархан минь, хямархан минь. Намайг хүлээгээрэй. Болчихлоо. Ороод ирлээ. Ашгүй Rarity-г аварч чадах нь. Аль тийшээ нь явах уу? Үгүй! Энэ олон хонглоос яаж Rarity-г олох болж байна? Нэг нэгээр нь явж үзэхээс өөр аргагүй боллоо доо. Нүд дуусахгүй штэ. Байх магадлалтай нүхнүүдийг л олох хэрэгтэй. Би мэдлээ. Тэд нар Rarity-г хамгийн их эрдэнэстэй хонгил руу аваачсан байх. Гэхдээ Spike ганцхан Rarity л эрдэнэсийг яаж олохыг мэднэ штэ. Үгүй ээ, Twilight чи чадна. Чи Rarity-гийн эрдэнэс олдог чадварыг хуулбарлаж чадна. Өө тэнгэр минь, тийм штэ. Rarity өмнө нь надад эрдэнэс яаж олдгийг харуулж байсан. Би одоохон санах гээд үзье. Яг зөв. Чи чадлаа Twilight. Явъя. Бид очиж байна Rarity. Чамайг аварна. Тэсэж байгаарай. Гуй алмазны нохойнуудаа намайг явуулчих л даа. Үгүй. Чи бидний хайртай бяцхан одоо морь. Урд мөнх. Гэхдээ надаар яах гээд байгаа юм бэ? Эрдэнэс. Тийм ээ. Эрдэнэс үнэт чулуу. Тэднийг ол. Бүгдийг нь ол. Өө, тэгээд л болоо юу? Энд байна. Халаас дүүргэх гоёмсог чулуунууд одоо харин надад гарц хаана байгааг заагаад. Сайн байна. Одоо уухаарай одоо морь минь. Юу? Гэхдээ сая та нар намайг эрдэнэсийг л ол гэв зү. Тийм ээ. Ол тэгээд уух. Уухаа? Тийм ээ, ух. Юу хийгээд байгаа юм? Ух гэж байна. Намайг өршөөгөөрэй. Нэгт та нар намайг бүдүүлгээр шороотой нүх рүүгээ чирч авчирсан. Би туурайгаа янзлуулчихсан болохоор өөрөөр ухаж чадахгүй л дээ. Миний ухах хэв маяг таалагдахгүй бол яая гэх вэ? Оп, тэнгэр минь гэж. За. Болж үз. Зогс. Нохтой ух, хурдан ухан шүү. Ухахгүй юм бол чиргэлдэ. Өршөөгөөрэй. Ингэхэд та нар чинь яг яах гээд байгаа юм бэ? Бусд нь ухаж чи тэрийг чирч явна. Засаж янзлуулсан дугаараа чинь яах ч вэ? Ингээд өөрөө хумсаа арчлах хэрэгтэй юм байна да. Та хоёр хэзээ хамгийн сүүлд хумсаа янзлуулсан бэ? Наад муухай хумсаараа үс ноосыг минь маажаад байна. Чимээгүй байгаад өгөөч. Бурхан тэнгэр минь гэж энэ юу муухай үнэр вэ? Үнэр гэнэ. Нууц тайлагдлаа. Амны чинь муухай өмхий байна. Болно. Хай, одоо морь минь. За яах вэ? Шаардаад байгаа бол тэгэхээс гэхдээ танай ажлын нөхцөл гэж зүгээр л аймшиг. Хөгцтэй чийгтэй хайран дэлийг минь балиартууллаа. Бас агаар нь давчидмаар гүнзгий амьсгалыг ихээр та нарын өмхий үнэрт дотор муухай оргиод байна. Халтар өмхий байгаагаас харахад ойрд усанд ороогүй юм байна л да. Саван гэж ер нь сонссон уу? Савантай усан дотор булхмаар юм да. Ус ам ямар их цангаж байна. Би ус ууж болох уу? Тэнгэр минь гэж миний тэвчээр алдарлаа. Чимээгүй одоо морь минь. Бас яг наадах чинь намайг одоо морь гэж дуудахаа боливол би танд үнэхээр талархана шүү. Би бол залуу бүсгүй. Зохих ёсны дагуу дуудаж байгаарай. Тиймээс намайг Авхай. Эсвэл Rarity, эсвэл Rarity Авхай гэж дууд. Гоншигносон яриа чинь чих өвтгөчихлөө. Гоншигнохоо гоншигноогүй шүү. Гомдлож байна. Гоншигнохыг сонсомоор байна уу? Харж бай. Энийг гоншигнох гэдгийг. Энэ тэнийг чинь ямар хүнд юм бэ? <laughs> Холгоод байна штэ. Суллаж болохгүй мó? Өвдөөд байна. Ямар муухай зэвтэй юм бэ? <laughs> Эхлээд цэвэрлэхгүй яасан юм бэ? Толбо үлдээчлээ штэ. Энэ тэрэг чинь даагдахгүй байна. Яагаад би чирэх ёстой гэж. Энийг болиулаач. Гоншигнохоо боль. Гоншигнохыг минь сонсомоор байна гэвцтэй. Юу хүссэнийг чинь хий одоо морио. Юу хүссэнийг чинь хий хадагтай Rarity. Хүссэн болгоныг минь үү? Хийжүүлсэн ус ч гэж дээ чааваас. Гэхдээ одоо яая гэх вэ? Бид нар яагаад ингэдэг билээ? Одоо морины ядаргаатай амыг чимээгүй болгох гэж санаж байна уу? Ман тийм ээ, тийм мэдэж байна. Ямар утгагүй юм бэ? Одоо морин захирагдах ч гэж дээ. Бид юу юм? Хулгана уу, нохой юу? Хул нохой. Нохойд чирдэггүй юм. Одоо морьд чирдэг. Гоншино бол гоншигнож л байг. Яаж байна? Хөөе, миний уух юмыг асгачихлаа. Ямар чанга юм бэ? Ха! Гоншигнож л бай чи. Гэхдээ зүгээр зогсохгүй шүү. Чүү, мулуус. Сая намайг луус гэсэн үү? Лууснууд чинь Аа. Царай муутай намайг бас царай муутай гэж байгаа юм уу? Бас юун чимээ вэ? Энэ намайг царай муутай гэж хэлсэн. Үгүй ээ, луус. Луус гэсэн штэ. Царай муутай луус тийм ээ үнэн намайг хар л даа. Би үзэсгэлэнтэй байсан. Даанч одоо Үгүй, та үзэсгэлэнтэй хэвээр байна. Рарити Авхай. Битгий худлаа яриад бай. Үгүй ээ, хөөрхөн хэвээр байна бас. Сайхан тийм ээ. Би энэнд чинь итгэхгүй байна. Та нар надад дургүй юм байна штэ. Хамаг тэвчээр алдарчгүй эзлээ. Одоо ойртож байна. Надад мэдрэгдэж байна. Тэндээс дуугарч байна. Хурдлаарай. Рэрити тэнд байгаа байх аа. Явцгаая. Хөөх, ажлын морьд нэмэгдлээ. Үгүй шүү нохойдоо. Энэ бухыг сургах гэж байгаа юм бол давхихад бэлдээрэй дээ. Алив ээ одоо морьдоо. Наадуулаа тангараад өг. Тангараарай. Бүлэг бүлгээд унагаарай. Еехүү! Давхиарай нохойнууд аа. Би очлоо хадагтай минь. Twilight давхиарай. Ингэхэд өөрөө яг юу хийгээд байгаагаа хэлээч. Гуйж байна Twilight ганцхан удаа. Аа, тэгэхээс дээ. Хадагтай. Рарити, би таныг аврахаар ирлээ. Үгүй үгүй үгүй. Битгий гуй гуй гуйж байна. Өшөөгөөрэй. Нааш нь олддоггүй. Шүүмжлэх дуртай. Дандаа залждаг. Бас уйлдаг. Бид нар буцааж өгье, тийм ээ. Рарити, ашгүй 9 мэнд байна. Тийм ээ. Сайн уу охид оо? Яг цагаа олж надад туслахаар иржээ. Аа, юунд туслах гэж? Эднийг зөөхөд. Биднийг явуулж байгаа юм уу? Энэ их эрдэнэсээ өгөөд үү? Тийм ээ. Аваад яв. Наадахтайгаа цуг аваад яв. Гуйж байна. Ийм их эрдэнэс авчихдаг итгэмээргүй юм аа. Нохойнуудыг үнэхээр хуурч чадлаа гэж үү дээ. Би хэдий ихэмсэг бүсгүй ч гэсэн хэцүү байдлаас өөрийгөө аваад гарч дөнгөн шүү. Би тэд нарыг анхнаасаа л өөрийнхөө хүсснээр хөдөлгөсөн. Өнөөдөр надад сургасан зүйлийг чинь хурдхан Селеста гүнжид илтгэмээр байна. Би юу? Би юу сургасан юм? Ихэмсэг турхан нэгэн байж болно. Энэ нь сул дорой гэсэн үг биш. Ухаан сийлж чадвал биеэ хамгаалах чадалгүй ямар ч одоо морь хэнээс ч илүү байж хэнийг ч ухаанаараа дийлж чадна. Илүү байж чадна гэж үнэн. Одоо Sapphire Shores-ийн увдсыг хийх хангалттай үнэн чулуутай боллоо. Чи идээд байвал хүрэхгүй шүү, Spike..